Шухамхүү Монголын эзэнт гүрний үед дэлхий дахинд энх хамглан байдал тогтож, хөгжлийнх оргилд хүрсэн учир түүхнээ Монголын инх буюу Багс Монголика хэмээн нэрлэдэг. 13 дугаар зуунд Монголын их амраа Монголын бидний өвөг дээдс байгуулжээ. Тийм их амраа Монголын гэдэлж ирсэн энэ ард түмний сүнс өдгөөс иржээ. Өнөөдөр ажил хийх хүн багахгүй штэ. Ерөөсө бүх үйлдвэрүүд дээр өнөөдөр ажил хийх хүн алга байна. Залуу үед тэрчгэр ажил хийхийг хүсэхгүй байна. Шалтгаан юу? Шалтгаан маш тодорхой. Хэнч мэдээж боочлогдохыг хүсэхгүй. Тэр тусмаа Монгол залуус. Яагаад гэвэл тэд дэндүү тэнгэрлэг. Удахгүй бие юу штэ дээ. Нисэх бол. Ниссээр байгаа бүр гэрлийн хуртаарч бие явж магадгүй. Яагаад тэр зэрэг оюун ухааны нөгөө миний өрөө гэдэг юм чинь алуу болчихно. Алуу болчих эхэлж байна. Тэр болохоор зэрэг зүгээр нэг хий үзэгдэл болчих эхэлж байна. Орчин үеийн Монгол залуус ингэж өөрчлөгдчихэ. Одоо тэгэд яах вэ? Гадныхныг авчирч боолчлох уу? Миний санал байна. Надад нэг өөр харах байна. Одоо яаралтай 40 мянган гаднаас ажилчид орж ирье. Тэд нарыг боолчлоо. 50-аас 100 долларын цалин илүү цалин өгч болохгүй байх. Гадныхныг авчирч боолчлохын тулд засгийн газраас дараа харах хэмжээг авбал зохино гинэ. Тав үнтэй санал нийлэх үү? Гадны тарифын дээр нэг 10 мянган авч тавь. 10 мянган нь барилгын салбар дээр хай. Ажил төр хөнгө үйлдвэр дээр нэг 10 мянган авч тавь. Гэтэ тэр иргэдтэй гэр бүл болчихгүй. Тэр иргэдэд илүү төвтө цалин өгч болохгүй. Тэр хяналтаа харин чангал. Тэгээд тэд нарыг боолчлоо. Бид нар тэр хүний хөтөлбөр үлсийг 10-20 дэхэн шулах ёстой. А бид нар дээр бол тэгээд байна шүү дээ гадныхан. А тусгаар тогтнолын тухай ярих гэж бол гадаад ихэнтэй битгий самбаганд явуулдаж гэр бүл бол тэрийг чангал. Тэр энэ дээр бодлого гарах хэрэгтэй. Тав үнтэй санал нийлэх үү? Газар тариалан барилгын салбар хүн төнгөн аж үйлдвэрүүд Монголд өмнө нь байсан уу? Ирээдүйд энэ салбарын хөгжил хэрэгтэй юу? Ийм салбарт боочлогдох ажилчид их хэдлгаас өмнөх Монголд бэлтгэдэж байв уу? 1937 оны их хэдлгаас өмнөх Монголд ямар боловсон хүчин бэлтгэдэж байв? Бид гихих гэж тэмцэж байсан. Үнний төлөө тэмцэж байсан. Үнний төлөө тэмцэж чадах үнэн дандаа ялдаг юм. Миний клип хутлаа байна уу, үнэн байна уу? Цаг хугацааар бол үнэн дандаа дийлдэг. Үнэн үг хэлэхээр ингээд сайхан сосгддаг юм бол. Тэгээд бид нар урд өмнө дэндүү боловсралтай өгдөг юм ус. Одоо хаадын боловсралтай байсан. Одоо бол бид нар боолын боловсралтай болоод одоо 90 жил болж байгаа юм болоод гэж боддог. Монголд боолын боловсрал юу дагуулан орж ирв? Хөөх юм Улаанбаатарын ойрхон байдалтай, жорлонтой ойрхон, баартай ойрхон л биш үү? Жорлонтой ойрхон, баартай ойрхон Улаанбаатар хотын амьдралыг эзэн хааны нутгийн залуус хүүхдүүд ийм хэмээн тодорхойлох ажээ. Орчин үе гэдэг шорон нэр нь. Аа тэр орчин үе гэдэг шоронгийн дарга нь болохоор аа юу, албан тушаал гэдэг даргатай. Аа тэгээд тэрний цоож нь юу вэ гэхээр мөнгө гэдэг цоожтай байгаа даахгүй. Жорлонтой ойрхон, баартай ойрхон Улаанбаатар хотын амьдралыг орчин үеийн хэмээх шорон хэмээн орчин үеийн залуус тодорхойлох ажээ. Их хотод эрхэлдэг ажил албыг нь албан тушаал хэмээх шоронгийн дарга хэмээн хочлох аж. Махитлан ажиллаад ажиллаад сарын эцэст сая нэг авдаг цалинг нь шоронгийн камерт хоригдлыг дүгжигч цоож хэмээн нэрлэх ажээ. Харин тэр цоожийг төлхүүртэх аргыг онон мөрний хөвөнөн орчин үеийн залуус шүүн хэлэлцэж, салхи мэдрэгчлөөтэй дураараан ааж төрөх онл практикийн хичээл танд явагдаж байна. Таач гэсэн их хотын өмхий жорлон бааснаас холдохыг хүсвэл эзэн хааныхаа өлхийн нутагт хүрэлцэн ирээрэй. Их Монгол улсын хүчрхэг улам мандсан дүүх эндээслэгтэй учраас үнний дуу хоолой болсон хүчрхэг залуусыг энэ л өлхийн нутагтаа урьж байна. Үнэн өөрөө хүчтэй байдаг шиг үнний гэрэлхийлэгч залуус хүчтэй. Залуунаас эрттэй байдаг шиг үнэн хутлын заагч мөн адил тийм л торгон ирэн дээр тогтдог. Тийм болохоор хутл хурамгийг үлдэн хөөж, хорвоо дэлхийг хувьсган өөрчлөхийн хувьсгалыг хурц тонгорог шиг эрттэй залуунаас л хийдэг. Тиймээс эрэлхэг Монголын хүчрхэг залуусан их Монгол улсын өлгийн нутаг нь урьж байна.
хаан төлхөр байгаа вэ? Хаан төлхөр байгаа. Энэ мөнгөнд таарах төлхөр нь хаана байгаа вэ? Мөнгөнд таарах төлхөрийг юу гэж хараад байна гэхээр эрх мэдэл гэж харж гин, байр суурь гэж харж гин, нам гэж харж гин, магадгүй энэ газар шороогоо ухах гэж харж байгаа. Тэрнээс бидний тэр хамгийн том төлхөр нь бидний яг зүрх сэтгэлд байгаа тэр яг үн цэн аа гэсэн үг. Онон ичийн охид хөвгүүд хэд цахин оч усэр гэж хорвоогийн муу мухай бүхнийг төмөр дэнш таах ховсглын галыг нь нацоосон гэдэг.